Да, бүтчихвэ, бүтчихвэ. Ятрага зэрэг гаргах. Яагаад ч юм уу. Дуу ядарч ийн үү? Тавиг барьцсан. Хоёр үлэм анаа гэж. Чи. Аа за за. Хоёр үлэмээ гурав үлэмээ болсон. А хэр байна? Ай. Цоо ухаан явж л байна да. А за. Сайхан байна аа. Тай сайхан байна шүү. Ачи фонд томайх тема аа тагам. А тэгвэл